За ангалцдаг. Тэр 24 panelist дээр хүртэл юм ярихгүй байгаа байхгүй байх. Овг нь ингээл хүлээгээл хийдэг. Тэгтээ тэр чи одоо болдоо юу ч ярих юм бэл. Тийм. Одоо тийм тий. Одоо шийдвэл та хоёр бол юм ярил ярьчин. Үгүй энэ өстө хөөрхөн өгзөгтэй охин биш тий. Уугаа тийм тий. Би ч энэ залуугийн насан дээр бас миний гар бол энэс том байсан шүү гэж чи бол тий тэгээд тий. Ийм харилцаан дээр бол эн чинь бас тий мөксийн таск гэж явах хэрэгтэй байхгүй гээл. Та хоёр маяр яхад болж байгаа. Тэг болдог өвчин. За тий хүүхэд байхдаа их нэртэй болчихсон тий. Тийм үн чинь тийм далайн хэрэг дээр байгаа олон хүүхэн залуучуудын хоорондын харилцаа тийм дунд анализ хийх гэж асар хүнд асуудал байхгүй. Тэр чинь хүүхдийнх нь үеийнх нь байгаад тэгээд мэдгүй заадах чинь. Бүр ангааш хөөх ийм болд юм байх та гэдэг. Тийм ангааш тэр чинь. Амьдралдаа тийм олон нүцгэн хүүхэн хараагүй юм шүү дээ. Гүний чи яах юм бэ? 3 шидчихэд суугаад байгаа юм дээ. Тэгээд юу ярихаа мэдгүй чинь. Тийм усны уцтай олон нүцгэн эмэгтэй хүн хараагүй нэрээ болдоо. Би бол бүр батлна. Би бол нот. Би чинь одоо юу гэдгийг төрснөөс бусад цагт нь болдоотой найз нөхөрсөн хүн шүү дээ. Би 7 настай, мань хүн чинь 8 настай тий. Дөнгөж ухаан орж явахдаа нэг ангид ороод ингээл цаашаа үргэлжлээд камертаа ингээл тэгээд үргэлжлээд ингээд бид тэр чинь амьдрал явж байгаа юм. Би бол болдоогоо тийм олон. Тэр чи хэдэн хэдэн хүүхэн ордын тэр нэвтрүүлэг. Одоо 5 байгаа шүү. 5 6. Одоо цаашаа үржиж чи 10 болох хэрэгтэй. Бүр одоо яана. Би болдоогийн хувьд бол рекорд юм байна. За чи усны явцтай 10 хүүхэн хизээж харж байгаа юм. Тий. Бүр нэг дор тийм 5 хүүхэн. За залуу нь хэд хэд байдээ. Залуу нас нэг 5 6 л байгаа. Үгүй тэгвэл тийм олон нүцгэн тийм 10 20 нүцгэн эрэгтэй эмэгтэй ойлцсон харж байгаагүй. Ярих юм нь олдохгүй тэр чи ойлгомж. Бата бата юм ярихаар л бата юм ярихаар л бол дахал дэмждэг. Өө яг. Өөр юм ярихгүй. Өөр ингэ хүлээгээд байгаа байхгүй юу? Бата бол харцсан байгаа шүү дээ. Тий. Чинь орчин цагийн хүн энэ тэнд бассейн мэсэн дараа харцсан байгаа.